Ал нутгийн дипломат бодлого. Оросын холбооны улстай стратегийн иж бүрэн түншлэлд хүрэв. Америк нэгдсэн улстай стратегийн түншлэлд хүрсэн айчлаас хойш ердөө ганцхан сарын дараа буюу 2019 оны 9-р сарын 3-ны өдөр халах голын дайны 80 жилийн ойн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын урилгаар Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад айлчлалаа. Энэ айлчлалаар хоёр улсын харилцаа дипломат харилцааны дээд түвшин болох стратегийн иж бүрэн түншлэлд хүрсэн юм. Оросын холбооны улстай олон жилийн нөхөрлийн харилцаатайж мөн л өнгөрсөн хугацаанд стратегийн иж бүрэн түншлэлд хүрээгүй байжээ. Одоо манай хойтлын их том өрштэй олон жилийн харилцаа бол яах вэ? Бид бол сайхан сайн гэж л явж ирсэн. Гэтэ бас нэг ингээд нэг хоёр ийм ойр хөршийн хэмжээнд ингээд хэмжээндээ бас арай хөрөнгөл байсан шүү дээ. А тэрийг тэр нэг тийм блок юм байдгийг ингээд хаглаад ингээд юу яаж өглөө шүү дээ. Монгол улс Оросын холбооны улсын хооронд хоёр талын харилцааг стратегийн түншлээс найрсаг харилцаа иж бүрэн стратегийн түншлэлийн тухай гэрээнд гар өсөх зурсан. За энэ бол өөрөөр хэлбэл хоёр орны харилцааг бол маш өндөр түвшинд тулгуур гаргаж тавьсан. За энэ бол өөрөөр хэлбэл гэрээ. За энэ нэг онцлог нь бол хоёр улсын ерөнхийлөгч энэ дараа гар өсөх зурхтаа энэ найрсаг харилцаа иж бүрэн стратегийн түншлэлийн тухай энэ гэрээ бол хугацааг байгуулсан. За энэ альваа энэ урт хугацааны юм гэрээнүүд бол ер нь бол 10 жил 20 жил ингээд сунгагдаж явдаг. А бид нар бол энэ бол хугацааг байгуулсан гэдэг маань бол хоёр тал бол харилцсан итгэлцэл бол ямар өндөр түвшинд хүрснийг бол харуулж байгаа. 90 оноос хойш Монгол Оросын харилцаа чинь маш их хэцүү замаар явж ирсэн шүү дээ. 90-с 2000 оны хооронд бол харилцаа бүр амар доод түвшинд орсон. Тэгээд тэр их сэргэн гэдэг бол тэрийг харилцсан биеийн одоо ойлгож явуулна гэдэг бол тийм маш их хүнд асуудал байсан. Тийм учраас Оростой байж өнөөдөр стратегийн түншлэлийн хэмжээнд 19 онд хүрсэн гэдэг нь бол маш том амжилт л гэж бодож байгаа. Путин ерөнхийлөгч ирчгээд баг хонолгүй явсан шүү дээ. Та нар санаж байгаа бах. Тэгвэл тэр хугацаанд 10 гэрээнд гараг өсөж зурчаад явсан шүү дээ. Гэрээ хилцээрт. Тэг хамгийн чухал улс төрийн ач холбогдолтой чухал гэрээ бол найрсаг харилцаа иж бүрэн түншлэлийн тухай гэрээ байсан. Энэ бол өнөө үед одоо харилцааны дээд түвшин гэж үзэх ёстой. Одоо энэс дээшээ юм бол байхгүй. Найрсаг харилцаа иж бүрэн түншлэлийн гэрээ гэж. За энэ гэрээний онцлогийг л би хэлчихье л да товчхон. Нэгдүгээр энэ гэрээ уншд мэ хугацаагүй байгуулагдсан гэрээ. Гол төлөв хугацаатай байгуулагддаг шүү дээ. Би ер нь Оросын холбооны улс, манай улс хугацаагүй байгуулж исэн гэрээг санахгүй байна. Тэгэхээр энэ гэрээ хугацаагүй байгуулагдсан. Оросын холбооны улсын анхны гэрээ гэж би ойлгож байгаа бас. Оросын холбооны улстай байгуулсан энэ баримт бичиг бол гэрээ. Олон улсын эрх зүйн үүднээс аваад ярих юм бол хамгийн дээдлийн төвшин байхгүй юу? Гэрээ. Нэгэсэндээ энэ бол үрдийн гэрээ. Оросын холбооны улс, Монгол улс мөнхийн хөрш бөгөөд энэ гэрээ мөнхийн гэрээ. Оросын холбооны улсын засгийн газар хоорондын хэлэлцээрт айлчлалын үр дүнд Оросын холбооны улс, Монгол улсын хооронд хамтын ажиллагааны 10 баримт бичигт гарын үсэг зурж стратегийн иж бүрэн түншийн харилцаанд хүрснээ зарласан билээ. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин уулуурхай хөдөө аж ахуй, эрчим хүч, дэд бүтцийн салбар шин төслүүдийг хамтран хэрэгжүүлэхээ онцолсон юм. Ингэснээр манай улс урд хойд хоёр хөрштэйгээ хоёулантай стратегийн иж бүрэн түншлэлийн харилцаатай буюу улс төр, эдийн засаг, нийгэм, соёл, технологид бүхэл салбарт хамтран ажиллах харилцааны дээд шатанд хүрсэн юм. Эрхэм хүндэт хадагтай ноёдоо хоёр талын баримт бичиг Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн айлчлалаар Монгол-Оросын харилцаа дахин нэг шат дахин иж бүрэн стратегийн түншлэлийн түвшинд хүрлээ. Найрсаг харилцаа иж бүрэн стратегийн түншлэлийн тухай Монгол улс Оросын холбооны улсын хоорондын гэрээг хугацаагүйгээр болгон байгуулж
бид сая гарын үсэг зурган баталгаажууллаа. Энэхүү гэрээг хугацаагүйгээр байгуулж байгаа нь хоёр талын хилцээл итгэлцлийг баттагсан ажлын ажиллагааг харилцааны шинэ үеэнд гаргаснараа улс төрийн түүхэн ач холбогдолтой гэж үзэж байна. Батлагын ерөнхийлөгч өрөө ганцхан сарын дотор дэлхийн хоёр их гүрэн болох Америк нэгдсэн улс, Оросын холбооны улстай дипломат харилцааны дээд шатанд хүрч чадсан нь түүхэн амжилт бөгөөд түүний явуулсан тал нутгийн дипломат бодлогын үр дүн байлаа.